Айн талбай дээрх жижигхэн алхмууд. Эргэн тойронд ямар нэгэн зүйл хөл хөдөлгөөнтэй. Шоргоолжнууд ажиллаж байна, харж байна уу? Нууцлаг байдалд хөдөлж хоол оллоо, аялал эхэллээ. Ухаалаг бяцхан оюун ухаан, завгүй бяцхан зүрх сэтгэл. Замаа дага хамт ир. Энэ дуунаас тэдний хэмнэлийг сур. Нэг жижиг шоргоолж олдохоо гарч аажмаар хажуу тийшээ хайж хоол хүнс олж мэдэхийн тулд товшиж энэ сайн байна гэж харуулж эхлэв. Бусдад хэлэхээр буцаж очлоо. Шоргоолж руу тэд даалгавраа хуваалцав. Тохиж одоо илүү олон гарч ирэв. Шугам үүсгэж чиглэл тодорхой боллоо. Гурав дугаар сар марш мөрөөрөө дагаарай. Хэзээ ч зогсохгүй, хэзээ ч бүтэлгүйтэхгүй. Бид нэг нэгээрээ эгнээнд хөтөлж үргэлж хамтдаа ажиллаж алхам алхмаар бүү хойшлуул. Багийн ажиллагаа өнөөдөр тэргүүлж байна. Олоод хэлээ дараа нь тэд явман. Ингэж л завгүй шоргоолжнууд урсан. Урт шоргоолжны үе газар дээр хөдөлдөг. Жижиг чулуунуудын эргэн тойронд мөрүйдөг. Ойрхон байж хэзээ ч хугардаггүй. Эргэлт бүрдээ жигд явдаг. Хоолонд хүрэхдээ тэд ойрхон цуглардаг. Хүрч чалгадаг маш тод. Жижиг хадалтууд тэд хуваалцаж эхэлдэг. Зөөлөн анхаарал халамжтайгаар хамтран ажилладаг. Гурав дугаар сар маш хүчтэй бас цэвэрхэн. Завгүй хөл дээрх жижигхэн зурааснууд. Тэд үргэлж тойрон алхдаг. Тэдний тодорхой мэддэг замаар дагадаг. Зөөдөг хойшлуулж болохгүй. Багийн ажиллагаа бүх талаараа гэрэлтдэг. Хамтдаа хүчтэй тэд өөрсдийн үүргээ гүйцэтгэдэг. Олон жижиг шоргоолж нэг том зүрх. Хэсгүүд өргөгдөж буцаж явдаг. Хоёр талын хөдөлгөөн урсаж эхэлдэг. Зарим нь гарч, зарим нь буцаж ирдэг. Хэв маягийг ажиглаж суралцдаг. Тэд болгоомжтойгоор огууд дээгүүр авирдаг. Холоо үүрэндээ буцаж зөөдөг. Орж гарч дахин дахин төгсгөлгүй багийн ажиллагаа хэзээ ч дуусдаггүй. Гурав дугаар сар марш тойроод ширэнгэн ойн талбай дээрх завгүй жимүүд. Тэд үргэлж урагш хойш явдаг. Энэ бол тэдний харуулсан хэв маяг. Цөөх буцах замыг давтах өдрийн турш ажиллах амьдралын тойрог маш тодорхой харагдаж байна. Шоргоолжны багийн ажиллагаа бол түлхүүр юм. Жижигхэн шоргоолжнууд маш жижиг харагдаж магадгүй. Гэхдээ тэд хамтдаа бүгдийг хийдэг. Олох, хуваалцах, зөөх, давтах хөдөлгөөн бүр маш ухаалаг юм бай. Замыг дагаарай, замыг сур багийн ажиллагаа өдрийг ялна. Жижигхэн зам харагдахаа больж завгүй өдөр шөнө болж хувирч. Хийсэн хэдий ч тэд маш чимээгүй ажилладаг. Байгалийн төгс зохицол дараагийн удаа хүртэл харж хараарай. Моднууд дээр илүү жижиг гайхамшгүй.